Цэцэрлүүдийн санаатын шаардлага хангалт тэмдэглүүлснээр эрчим сайжирна. Одоо энэ зомгийн дээр харагдаж байгаа бол яг ийм асфальтын ийм замыг бол зүгээр ингээ хаагаад тийм шүү дээ. Тэгэхээр бас анаач. Тэгээд баг өгөх юм уу? Тэгээд ногоон байгуулсан байгаад доошоо газар доороо. Энд бол газар дээр болон доор машин зогсоод байгуулах юм болцоотой. Одоо энэ зүгээр одоо байгаа хацмын сүлжээ бол ихний сургууль дээр хатж байгаа. UB Construction компанитай уулзсан бол тэд хүсдэг хэрэгжүүлэх болцоо